За hi guys өдрийн мэнд. За өнөөдөр та хэдэд trading view гэдэг арилжаа хийхэд те хамгийн хэрэгтэй энэ платформын танилцуулгыг хийх болно. Тэгээд маш олон хүн энэ тохиргоонуудаа өгөөч ер нь яаж ашиглах вэ? Ямар төлөв өгдөг вэ гэдэг юусэн мэдэхгүй байгаа. Тэгээд мэдж байгаа хүмүүс нь бол яах вэ те? Мэдэхгүй байгаа маш олон хүн байгаа учраас тэр хүмүүстэй зориулаад энэхүү одоо бонус хичээлийг бол одоо бэлдэж оруулж байна. Тэгээд за энэ trading view гэдэг платформ нь бол одоо дэлхий дээр арилжаа хийж байгаа бүх хүмүүс ер нь бол ашигладаг. Дэлхий дээр арилжах боломжтой бүх бүтээгдэхүүн энэ дотор бол одоо ингээд байдаг. За ийм зүйл байгаа юм аа. Тэгээд их техник анализ талын юмнуудыг бол ерөөхдөө энэ дээр хийдэг. Тэгээ хүмүүс бас өөрсдийнхөө ID-нуудыг бас ингээ оруулдаг тий. За одоо энд жишээлбэл ингээд ерөөсөй байхгүй юм дотор байхгүй бүх юм байгаа. За тэгээд энийг хэрхэн яаж ашиглах вэ? Яаж хаана ямар төлөвлөд байдаг гэдгийг би өөрийнхөө байгаа дээр одоо ингээ би мэйлэрээ нэвтрээд орчдөг. Тэгээд мэйлэрээ нэвтрээд оронгууд л ямар ч ихний хэлжинд 30 хоногийн trial өгдөг. Тэр trial-ыг ашиглаад ер нь бол энэ apply гэдэг дээр дарж байгаа. Ингээ ханшаа ухрааж байгаад энд бас анализуудаа хийгээд ингээ туршаад үзэх юм боломж бол байдаг. Тэгээ би бол зүгээр энгийн хувилбарыг бол ашигладаг. Нэг тийм айхтар үнэтэй хувилбарыг ашиглаад байх юм хэрэгцээ шаардлага бол надад гардаггүй байгаа. Тэгээд за ингээд хэдүүлээ эхнээс нь заах энийг нэг ингэж хагаад эндээс эхлэе тий. За энэ хэсэгт бол мэдээж таны бүртгэлтэй холбоотой, за таны энэ биллингтэй холбоотой, за тэгээд refer friend гэдэг ингээд найзуудаа ураад бас ингээ өөрөө ингээд мөнгө цуглуулах боломжтой юм affiliation system гэсэн дотор байдаг. За тэгээд home гэдэг рүү орох юм бол ерхий бүх энэ хүмүүсийн ID-нууд бас ингээд энд ордог. Маш олон хүмүүс ингээд бүх ID-нуудаа ингээд оруулаад тэгээ индикатор стратегиуд төрсөн энд бас ингээд байдаг. Ер нь бол ухах юм бол арилжаатай холбоотой бүх юм энэ дотор бол байдаг байгаа. За тэгээ саний хэсэг рүүгээ буцаад оръё. За энд help center гэж байна. За энэ юу гэж байна? За demo бол ингээд би хар демиг бол ерөөхдөө ашигладаг. Тэгээд хар дем нь нүдэн дээр helper байна. За тэгээд энэ drawing panel гэдэг энэ зүүн талын энэ хэсгийг бол би нээж ашигладаг. За хэл бол англи хэл дээр. За эдрийг бол нэг хайхтар оролдоод байдаг юм дөө. За тэгээд энэ detail хэсэгт болвол энэ хэсэгт бол цагууд байдаг. Тэгэхээр та хэд бол эндээс өөрсдийн хардаг цагийг энэ ардан байгаа энэ одыг дараад тий. Тэгээд бас ингээд англиар ярьж чаар та хэд ойлгохгүй учраас зарим хүн нь ойлгохгүй учраас тий. Тэгэхээр энэ од байгаа. Энийг дарснараа яах вэ гэхээр таны нөгөө нэг дуртай байнга хардаг энэ лист рүү чи ерөөхдөө орчиж байгаа. Тэгээд би бол одоо энд 1 минут, 5 минут, 15, 30, 1 цаг, 4 цаг. За нэг өдөр 7 хоног, 1 сар, 6 сар, 12 сар гэсэн энэ кандидатуудыг бол одоо ингээд тогтмол ашигладаг. Тэгээ энэс багыг харах юм бол аюу эрсдэлтэй байдаг учраас энэ хэдийг ашиглаад явдаг байгаа. Тэгээд энэ одын дарчглаар ийшгээ ингээд хялбар шууд дараад орох боломжтой болцдог байгаа шүү. За тэгээд энэ хэсэгт бол кандидатын хэсгүүд бол байгаа. Маш олон кандидатын төрлүүд бол байдаг. Тэгэхээр хамгийн нийтлэг түгээмэл ашиглагддаг одоо Япон candlestick буюу энэ candlestick бол бид нар бол их хвчлэн ашигладаг, ихэнх трейдерүүд ашигладаг. За зарим трейдерүүд бол энэ line-ийн аргыг ашигладаг тий. За зарим нь бүр энэ Renko гэдэг энэ candle-ийн төрлийг бас ингээд ашигладаг, арилжаа хийдэг ийм хүмүүс бас байгаа. Янз бүр байдаг. Тэгээд нийтлэг нь бол бараг 90% энэ Япон candlestick-ийг бол ашигладаг байгаа шүү. Тэгээд эндээс бол candle-уудын бас ингээд ороод ямар candle-ууд бас байж болтын гэдгийг харах боломжтой. За энэ хэсэгт бол индикатор хэсгүүд бол байдаг. За тэгээд мөн л адил энэ дээр search хэсэг дээр нь хүссэн индикатор бичээд за одоо юм аа гэдэг юм уу те. Маш олон төрлийн юм индикаторууд ард нь хэрэгжилж байгаа хүмүүсийн тоотоогоо хэн оруулсан гэдгээс ингээд те хэн хөгжүүлж оруулсан гэдгээс ингээд маш олон төрөл бол байдаг аа. Тэгээд индикаторыг бол яг зөв ашиглах юм бол мэдээж юуг бол хэлбэрчилж байгаа. Одоо анализыг бол айгүй хэлбэр болгож байгаа. За тэгээд би бол энэ яг энэ хайж байгаа индикатор дундаас бол хамгийн их ашиглагддаг 5 индикатор бол энэ дотор бас ингээд одод орчдөг гэсэн үг. За одоо ингээд хаагаад за ямар ч юм урд нь ингээд юунууд байж байгаа. Энэ одуудыг ерөөхдөө дараад ингээд айгүй ашиглахад амархан болгочдөг гэсэн үг. За тэгээд миний хувьд бол энэ 5 индикаторыг тогтмол нээж чад ашигладаг. Тэгээд өмнөгүй хувилбар дээр энэ чинь индикаторээс бол энд харагддаг байхгүй энэс өмнөд орох гэсэн үг. Эндээсээ идэвхжүүлээд энийг дараад идэвхжүүлчихдэг гэсэн үг.
Тэгээд эндээс зэрэг яг 2 индикаторыг ласах боломжтой байдаг үнэгүй хэлбэр дээр. За үнэтэй болоод ирэх юм бол 4 5 ингээд эдний бүгдийн зэрэг бас ласах боломжтой байдаг. Тэгээд би бол нэг айхтар хэрэгцээ байдаггүй учраас ингээд нээж хагаад харах юмнуудаа хараад ингээд явчихдаг гэсэн үг. За тэгээ индикаторээс үл энд байна. Эндээс бол би яг энэ 5 индикаторыг бол тогтмол ашигладаг. Тэгээ хамгийн их ашигладаг нь энэ 3 байгаа. Тэгээ энэ 3 маань өөрөө энэ дунд ингээд байж идэг. За энэ хоёрыг бол шаардлагатай үед л гаргаж ирж ашигладаг. Одоо ханшийн хөдөлгөөн таамаглаад хэцүү ч юм уу тиймэрхүү үед одоо энэ relative strange index ашиглана. Има 60-ыг бас сүүлийн үед хараад байгаа. Яаж хөдөлж байна гэдэг те. За иймэрхүү байна. За энэ хэсэгт бол юм айхтар юу байхгүй. За найларт гэдэг хэсэг бол одоо ханшиг хаана ирэхээр нь notification авахын гэдэг хэсэг гэсэн үг. За одоо жишээлбэл за ханш би ийшээ ирэх гэж тооцох юм бол энэ маус хоёроо энэ дэлгэцэн дээр ингээд харж байгаад энд бас пэйж идэг. Тэгээд энийг ингээд арчглаар ханш энд ирэхлээр надаа одоо утасны аппликейшн дээр ч юм ингээд notification ирдэг. Ханш энэ дээр ирчлээ шүү гэдэг. За ингэж бас ашиглаж болдог. Тэгээд бас үнэгүй хэлбэр дээр нэг хэдэн удаа 2 3 ийм алертыг бол тавьж болдог. Тэгээд тэрнээс дээшээ олныг бас тавих боломжгүй байдаг шүү. За тэгээ энэ дэлгэцэн дээр нэгэнд гаргасныг харчи. За энэ reset chart гэдэг маус хоёроод орохлоор ийм төлөвлөд гарч ирдэг. Тэгээд энэ settings хэсгээс бол нарын мөнгийг бол тодруулдаг. За хэдүүлээ дараа нь дэлгэрэнгүй явуулъя. За би энэ маус хоёроо дараад ер нь бол энэ reset chart-ыг бол аягүй ашигладаг. Тэгээ нэг ханшаа ингээ гүйлгэж мүлгцэн байгаа үед те reset chart гэдэг яг одоогийн байгаа ханш руу бол шууд ингээ тавьчирдаг. Энэ үйлдэл бол аягүй амар. За тэгээд энэ дараагийн хэсэг үл энэ reply гэдэг түрүүн хэлсэн те ханшийг бас ингэж ухрааж харж болдог. Та одоо ингэ харж байгаа те өнгөтэй байгаа хэсэг нь зүүн талын хэсэг нь бол тухайн үе рүүгээ шилжиж байгаа. Одоо энд нэг юм хаачны зураг гарч байгаа биз те. Тэгэхээр энэ үе рүү очиод арын хэсэг нь бүгд байхгүй болно гэсэн үг байхгүй. Тэгээд энийг ингэж тавьж байгаад яг real time арилжаа хийж байгаа юм шиг ингээд энэ дээр бас зураад ингээд өөрийгөө шалгаад өөрийнхөө стратегийг шалгах юм боломж бол байдаг. Тэгээ энийг би бас түрүүн хэлсэн. 1 сар үнэгүй карта холбоод 1 сар ямар ч мөнгө төлөхгүйгээр ашиглах боломж байдаг. Цаашаага хэрвээ яг энийг ингээ ашиглаад энэ дээр ингээ хийгээ явъя гэх юм бол ер нь бол нэг хэдэн доллар өтүүлээ. Жилээр аягүй сайн хямдарт юм трейдинг view. Ер нь бол 12 сар Christmas-аар аягүй сайн хямдардаг. Тэгээ тэр үед нь жилээр нь авчвал аягүй зүгээр гэдэг. Тэгээ би нэг хэсэг бас авч байгаа. Тэгээд одоохондоо бол их хэрэгцээ шаардлага байхгүй байгаа. Тэгээд яг хав үнэтэйгээр нь авчих юм бол аягүй олон бенефитүүд нэмэгдэн. Одоо энэ чартыг хит хитэн чарт зэрэг хардаг ч юм уу тиймэрхүү байдлаар өөр юм чартуудыг харах шаардлага гардаг. Тэгээд би нөгөө зөвхөн алтан дээр ярилцдаг учраас нэг өөр чарт хараадах шаардлага, давхар хараадах шаардлага байхгүй. USDT-ийн яг хөө индексийг харж болно. Гэхдээ энийг бол сүүлийн үед алт бол бараг адилхан хөдөлгөд байгаа учраас нэг харахгүй байгаа. Сүүлийн 3 жил бараг адилхан хөдөлж байгаа шүү дээ. Яг айхтар хамааралтай байхаа болцсон. Тийм учраас ер нь бол харахаа болцсон зөвхөн алтныхаа чартыг хараад явж байгаа. Тэгэхээр энийг бол юунд ашиглах вэ гэхээр ер нь бол яг арилжааныхаа арга барилууд олж мэдээд сурсан мэдсэн зүйлээ туршихад ашиглах юм бол айгүй үр дүнтэй арга. Яг л лайв явж байгаа юм шиг явна гэсэн үг. Тэгтээ мэдээж өөрийгөө хуурах хэсгүү те. Ингээ харж байгаа за энд хичээ дарийнхаа мэдж байгаад байж болохгүй шүү дээ. Тэгэхээр ингээ нөгөө хашаа ингээ жижигрүүлж байгаад ийм зураас олгож байгаа л гүйлгэж байгаа л энэ хав нэг газар тавиад шууд эндээс хийн л гэсэн үг. Тэр нь бол зөв шүү. Одоо тэгээ та бас өөрийгөө шалгаж байгаа юм чи өөрийгөө хуурахгүй л үү те. Гайг баг. За тэгээд ийшээгээ явъя. За энд бол айхтар ашиглагддгүү, би бол нэг айхтар ашигладгүй хэсгүүд байна. За quick search хэсэг байна. За тэгээд энэ settings руу ингээ орчиж болж байна. За settings руу ороод ерөөхдөө тохироонууд харуулчих. За би энэ ногоон лаг бол ерөөхдөө саарл өнгөөр тэмдэглэдэг. Улаан лаг бол улаанаараа байдаг. Уналтыг бол улаанаараа, өсөлтийг ийм жоохон саарл цагаан биш. Ер нь жоохон саарл өнгөөр тэмдэглэдэг. Нүдэн дээр ээлтэй байлгах гад тий. Иймэрхүү өнгүүдээр ингээд тэмдэглэждэг байгаа. За тэгээд энэ тайм зоноо бол нэмэх 8 дээр тавьдаг. Монголын цэнгээс бол нэмэх 8, GTC нэмэх 8 байдаг. Тэгээд Синга бол яг арай гайгүй. Сингапур байж болно. Тэгээд Бээжин, Гонконг ер нь ялгаагүй нэмэх 8-ууд дээр ер нь тавиад явчихдаг. За энд бол нэхэ өөрчлөлтгүй. За status line дээр бол энэ дээр бас нэг айхтар өөрчлөлтүүд хийхгүй байж болно. Та хэд ингээд зүгээр нээж хаагаад үзэхгүй те. Юу өөрчлөж байна? Одоо энэ жишээлбэл энэ дээр chart values гэдэг хэсэг дээр юм өөрчлөлтүүд орж ирж штэ. Тэгээ би бол энэ дээр нэг амар өөрчлөлтүүд бол оруулдаг байлан эсвэл харддаггүй. За иймэрхүү байна. За background-ыг бол нэг хагас уусалтын байдалтай байлгадаг. За scale lines дээр бол энэ дээр бас нэг тийм зүгээр default өөрчлөлт юу харна settings-ээр л явчихдаг. Би бол энд бол нэг юм өөрчлөггүй.
За энэ background дээр бол би юм хар сааралтай дан өнгийг үл ашигладаг. Тэгээ та хэд энэ gradient гэдэг юм уусгалттай хөдөлгөөнийг бас ашиглаж болно. За ард нь ийм grid бас ингэ байж болдог те. Ийм grid-үүд байж болдог. Энэ grid харахаар нүдэнд амар flat байдаг учраас би ер нь grid-ийг унтраачдаг. За тэгээ энэ crosshair-ыг бас ерөнхийдөө нэг ийм beige өнгүүд рүү түлхүү оруулсан. Яг тэгэхээр олон цаг харахаар хитрхи тод өнгө харах ч айгүй төвхөртэй шүү дээ. Нүдэнд жоохон хэцүү байдаг. За тэгээд энэ watermark бол та хэд дээр бас нээлттэй байдаг баг. Ард нь ингээд ийм юмнууд харагддаг. Тэгээ энэ минийг бол хараад ямар ч шаардлага байхгүй учраас би бол унтраачдаг. За текстийг бол бас яг нэг ийм зөөлхөн өнгөөр тэгээ 12-ын сайттай лайнуудыг бас нэг ийм бейжтэй өнгөөр ингээд тохиромод ингээ явчихдаг байгаа. За энэ trading хэсэг бол яг хав энэ trading view дээр нөгөө broker холбоод шууд энэ trading view дээр арилж нэг бас боломжтой байдаг байхгүй. Тэгээ би бол тэгж шилдэггүй. Тэгэхээр шууд broker-ийнхоо MT5-аас ашигладаг учраас энэ tool дээр бол default тохиргоор нь явж байгаа. За энэ дээр ч гэсэн ер нь бол default, энэ ч default байгаа. За ийм байна. За дараагийнх нь энэ бол яг хөө ингээд чарта зүгээр бусдын харилцаал төхөн дундах хэсгийг хардаг хэсэг. Тэгээд за энэ зураг авдаг нь бол яг хөө нөгөө арилжааны тэмдэглэл хийдэг хүмүүс айгүй зүгээр зургуудаа ингээд даунлоод одоо яг энэ байгаа хэсгийг даунлоод хийх эсвэл копи хийхтэй эсвэл линк авах ч юм уу иймэрхүү байдлаар одоо нөгөө энд арилжаанд орж ийн гэдэг энэнийхээ зургийг скриншот хийх биш шууд эндээс ингээд авчдаг гэсэн үг байхгүй. Тэгээ нөгөө тэмдэглэгээнийхээ темплейт дээр оруулж моруулдаг ч юм уу тиймэрхүү байдлаар бол явдаг. За энийг бол нэг ер нь түрүү хэлжсэн эдгээр брокеруудыг бол шууд холбоо trading view-ээс арилжааныхаа дансыг энэ trading view-тэйгээ холбочдөг гэсэн. Тэгээд trading view дээр шууд анализ заяагаа шууд эндээс одоо арилжаа бас ингээ нэх боломжтой байдаг. Энд бол маус өрөө дараал за би эндээс байднаа гэл дараад бас орчдөг. Тийм тохирол бол байна. За энэ publish гэдэг дээр бол өөрийнхөө энэ зургийг одоо төрөний community-г хараачсан шүү дээ. Тэгэхээр зургийг энэ trading view гэдэг платформ дээр бол шеэрлэх юм боломж бол байдаг. За тэгээ энэ хэсэгт бол хамгийн чухал хэсэг watch list байдаг. За watch list бол одоо банк хардаг пэрүүдээ энд оруулчихвал зүгээр та хэд дээр бол default харагдчихж байгаа. Тэгээ би ер нь хардаг юмнуудаа default хэсгүүдээ бол бүгдийг устгаа зөвхөн яг хардаг хэсгүүдээ ингээд цөөлөд харахад амраа ашиглахад амраа болгочдөг. Иймэрхүү маягаар. Тэгээ энэ дээр яг ингээд янз бүрийн тохироонууд бас ингээд хийж болно. Гэтэ заавал ирэх хэрэгтэй. Тэгээд за надад бол тэгэл ингээм хоёр алт байгаа. Нэг алтаа би зүгээр хоосон чарт бас хаяа харах хэрэгтэй болдог те. Тэгээ нэг алт нь бол Pepperstone-ы алт байгаа. Энэ дээр яг гол арилжааны оролт зургуудаа зурдаг. За энэ дээр бол зүгээр Forex.com-ийн энийг бол зүгээр ингээд хоосон чарт хардаг гэсэн. За тэгээ USDT-ийн индекс байна. Ихэвчлэн ер нь Pepperstone-ы ханшуудыг бол ашигладаг. За Bitcoin байна. Тэгээ XRP Sol гэдэг энэ период байдаг. За эндээс бол та арилжих листтэй бол энэ нэмэх тэмдэг дээр дараад эндээс одоо хүснээ бичээд. За одоо хэдүүл MNT гэж хаялт те. MNT USD ослыг хараа те. За ингээд MNT USD ингээ ослыг бас ингээ харж болно те. Сүүлийн жилүүдэд яасан байна. За ингээ бүр MNT маань ингээ бүр байхгүй болцсон явж штэ. За одоо л нэг тогтсож байгаа мөг юм яар те. Дүнгээ өстэй. Огцсон одоо юм өөрчлөлтүүд бол байна. Гэх мэтлэн ингээд хүссэн период бол харах боломжтой. За хэдүүл одоо өөр юу гэдэг ойл харах уу какао харах уу бас сонирхолтой шүү дээ. Какао бас байдаг. Какао бол одоо шоколадны түүхийн ид гэж юм дээ. Тэгэхээр какаоны үнэ, дэлхийн үнэ яаж явж байгаа гэдгээс эндээс харах боломжтой байдаг. Тэгээд ер нь бол энд бол ерөөсөө байхгүй юм байхгүй. Netflix байна те. Robinhood байна. За тэгэл бүх хувьцаа, бүх Google, за US 100, NAS ч гэдэг юм уу, S&P 500 ч гэдэг юм уу те. За тэгэл бүгд ер нь бол энд байгаа. Тэгээд маш олон брокерууд болон крипто биржүүдийн ханшууд маш өөр байдаг те. Тэгэхээр нөгөө альнаас нь яаж юугаа харах уу гэдгээ зүгээр сонгоод ерөөхдөө би бол хамгийн томуудын л ашиглацдаг. Pepperstone тэгэл Binance те. Тэгээд Coinbase ч юм уу те. Крипто харуул. Тэгээд энэ capital.com бас тааж юу. Тэгээд том брокеруудын ханшуудыг ерөөхдөө хараад явчихдаг. Тэгээ энд бол одоо ерөөс байхгүй бүх юм байгаа. Тэгэл та хэд одоо stock бол stock эндээс хайчих нь байна те. Funds бол ингээд энэ индексүүд энд байна, futures байна те. За forex ослууд бол энэ ингээд валютын ослууд бол бүгд байгаа. Бүх орны бүх валютын дотор байж байгаа. За бүх криптонууд бас энэ дотор байж байгаа. За тэгээ бусад индексүүд байна, за бондууд байна те.
За economy гэж байна. За ингээ option-нууд байж болж байна. За нэг бие үл эдрийн нэг ашиглалтанд тэгээ forex pair stock-тойгоо юу гэдэг индекстэй ашиглал. Тэгээл индекс crypto гэл энэ дийлэр нь уртлын дийл ашиглаждаг. За ийм байна. За энийг бол би бол бараг дарчч үзээгүй л юм байна. Нэг айхтар хэрэг болдоггүй. За тэгээ энэ дээр нэг юм волюмуд бас ингээ харж болдог. Тэ волюм мэдтэй байна. Хин илүү волюмтай байна гэдгийг. Тэгтээ нэг шаардлагагүй гэж би хаадаг. Тэгээ логог нь харуулахгүй юу? Тэ. За тэгээ description харуулахгүй юу? Зүгээр юм эмхтгсэн байх уу гэл ингээл иймэрхүү тохироонууд байж болно. Тэгээ айлуулах өөртөө тогтоо байдлаар л явуучвал зүгээр. За тэгээд энэ босоо тэмхлэг бол бас байна те. Энийг ингээд таншаа харахтаа тонруулж жижигрүүлээд яг энэ дээр нь маз нэгээд арч байгаа л дэвшлүүлээд орчлуулцдаг. За энэ доор бас нэг юм эвтэй тэмхлэг байгаа. Тэгээ энэ дээр бас хугацаа доороо бол хугацаа явж байгаа. Баруун талтаа бол ийм ханшууд нь явж байгаа те. За ингээд хугацаагаа урьдчилуулаад харж болох нь ханшаа дэшээ доош олгож болох нь. За иймэрхүү байдлаар ашиглаж болно. За энэ хэсгүүд дээр бол би нэг хайхтар орж үздэг юм дөө. Тэгэл гол хийдэг юм аягээл явчихна. За энд юу гэж байна? Skin Pine, calendar гэж байна, community гэж байна, notification, products гэж байна те. Тэгээд энэ ч нэ бас ингээ харуулах юмнууд ингээ сонгочтой. Би баг эдрийг ашигладаг юм уу? Ер нь бол нэг энэ минь нарийн сайн ашигладаггүй гэсэн. Энэ хэсэг бол нэг тийм айхтар надад бол тайлбарлаад нөгөө арилжаанд яг хэрэгтэй айхтар хэрэгтэй зүйлүүд бол биш шүү. За тэгэхээр энэ data хэсэг ингээд энэ хэсэг дуслаа. За data хэсэг энэ доор бол цаг харагдана те. Цагууд харагдаж байна. За энд нэг ингээд мэдээнүүд харагддаг. Хизээ ямар мэдээ гарах уу гэдэг те. Одоо ийм мэдээнүүд бол энд ингээд листлэгдээд харагддаг байгаа шүү. Тэгээд за энд орхон мэдээ харагдахгүй. Энд биш те. За одоо энэ 7 нэг CPI явах аа. Тэ. CPI жишээлбэл энэ 5 дахь мэдээ энд байна шүү гэдэг одоо харагдаж байгаа хэрэг те. Тэгэхээр хань шинэ хавьд ирэхэд бол энд мэдээтэй байна шүү гэдэг ийм одоо энэ доороос харж болно. За тэгээд хэдүүлээ ийшээ оръё. Энэ бол одоо миний хамгийн их одоо түгээмэл өдөр болгон арилжаа болгондоо одоо анализ хийх болгонд ашигладаг хамгийн их хэрэглэгддэг миний одоо төлөвлөд байгаа. Тэгээд эдрийг мөн л ялгаагүй энэ одоо зүүнтлийн баганд маш олон төрөл байдаг. Тэгээд энэ дундаасаа бол одоо би энэ cross гэдэг жишээлбэл ингээд дахиад од олгоод те яг би банк хэрэглэнэ гэдэг энэ одыг ингээд ерөөхдөө дарчихлаа ийшээ орчдөг байхгүй. Тэгээ энэ бол ингээд нөгөө хэрэглэхэд хэлбэр одоо нэг юу гэх юм те ойр зүрийн хэрэглэнүүдээ ингээд ойрхон ингээд авчдаг гэх юм. Тэгээ энэ доор ингээд байж идэг. Тэгээл энд миний хэрэглэдэг бүх юм байдаг. Би эндээс ухаж хайх шаардлагагүй. Яг тэгэхээр маш олон төрлийн юмнууд бол байгаа. За тэгээд хэдүүлээ ийшээ оръё. За эхний энэ cross test бол ер нь бол байнга ашиглагдана. Одоо энэ дэлгэцэн дээр харагдж байгаа нэмэх тэмдэг бол одоо cross гэсэн үг ханшиг ингээ урагшлуулж хашлуулж тэ ерөөдөө ингээд зөөх байдлаар ашигладаг курсор хэсгийг л хэлээд байгаа. За тэгээд энэ dot arrow гэл ингээл өөр төрлүүдс байгаа. За би бол энэ зүгээр cross-аар ашигладаг. Бусдын баг яаж ашигладаг нэг туршиж бараг үзег баг. Нэг хэрэг болдго юм даа өөр. За тэгээ хоёр дахь энэ хэсэг бол line-ийн хэсэг байна. Line-ийн төрлүүд байна те. Ямар line-ууд байж болох вэ? За trend гэж энэ way info гэж байна те. За гэх мэтчлийн line-ууд бол байна. За энэ доор нөгөө цэрэгээ дарагчлал байна те. Pitchfork гэдэг. За channel-ууд байж болох нь ямар channel-ууд байж болох вэ гэдэг. Ийм хэсгүүд бол байдаг. Тэгээд эндээс бол би trend line-ыг бол тодруулсан байна. За энэ одоо хажууд зураас те. Бүтэн ингэж зурдаг энэ зураас бас тодруулсан байна. За тэгээд энэ хүртэл гэдэг нэг ийм зураас бас тодруулсан байна. Тэгээд эдрийг бас айхтар ашигладаг юм уу? Тэгтээ яг байж ивэл аяа хэрэгтэй тий. За vertical line гэдэг одоо энэ босоо line-уудыг бас их ашиглана. За тэгээд шийдсэн маань cross line, за parallel channel-уудыг бол ер нь trend line зурхтаа бол ингээд айгүй их ашигладаг юм параллелаар тий. Тэгээд заримдаа нэг ханш чинь нэг иймэрхүү зузаан trend line бас үүсдэг байхгүй. Банк ийм үзүр шалгасан юм байхгүй шүү дээ. Тэгээ зарим нэг trend line-аас одоо итэрч мэтэрсэн те. Иймэрхүү юм өмнө дээр нэг жоох юм өргөн болгож ингэж ашигладаг. Гэхдээ би нэг талын л зурчдаг. Уул нь бол энэ ашиглалын хэрэглээ нь бол ингэж зурх хэрэгтэй байхгүй. За тэгээ та өөрсдөө дуртайгаараа яаж ашиглаж болоо. За тэгээд дэшигээ бас бүр channel-уудын төрөл байна. За эдрийг би ашигладаг. За pitchfork-ийн сэрэний арга барилыг бол би нэг ашигладаггүй, тийм учраас харуулаагүй энд бол ер нь байж байгаа. Тэгээд энэ дотор зүүн гар талд бол ерхий бүх хэрэглүүр та нар энэ дотор юу хийж чадах вэ гэдэг бүх одоо арилжаатай холбоотой, арилжааны арга барилтай холбоотой бүх зүйл бол энэ зүүн талын
хэсэгт бол байрладаг байгаа шүү. За тэгээд за дараагийнх нь бол Fibonacci гэж байна. За Fibonacci-г бол би энэ хамгийн классик хэлбэрээр нь бол ашигладаг. Тэгээд маш олон төрлийн Fibonacci-нууд байгаа. Тэгээд эдрийг бол туршиж үзчихсэн. Гэхдээ одоо нэг ашиглахаар бол санагдаагүй. Одоо нэг иймэрхүү нэ тий. Ашиглахаар санагдаагүй. Тийм учраас зүгээр классик юм Fibonacci-г бол ашигладаг. За Fibonacci дээр бол би ийм левелүүдийг ашигладаг. За 38.2 тэг 5 тэг 61.8 за 78.6 тэгээд 1 гэсэн энэ левелүүдийг л ашигладаг. Тэгээд бас Fibonacci-га нэг цэвэрхэн болгох гээд юм айгүй бүдэгнэр бас нэг юм өнгөнүүд сонгоод тий. Тэгээд явцсан. Энэ дээр бол айхтар тохиргоо байхгүй бүгд яг default settings-ээр явж байгаа. За тэгээд левелүүдээ харна гэж левелийнхаа тоог нэмчихэж байгаа. За тэгээд background байхгүйгээр тохируулчихж байгаа. Background-таас байж бол тий. Тэгээд ингэж харахаар амар ядаргаатай хань шаргаддаг болохоор зүгээр ингээ хоосон болгочтой. За иймэрхүү байна Fibonacci болол тий. За энд gain гэж энэ gain box гэдэг нэг иймэрхүү юмнууд бол байдаг. Тэгээд ер нь бол яг Fibonacci гэдэг бол математикийн аргачлалаар эргэх боломжтой зүйлүүдийг тодорхойлдог ийм арга барил бол байгаа. Одоо жишээлбэл энд юу гэдэг. За энэ хэд левелээс буцсан байж гэдэг юм те. 78.6 гэдэг левелийг шалгаа буцчихэж гэдэг юм. Иймэрхүү байдлаар бол Fibonacci ашиглах боломжтой байдаг. Тэгээ хамгийн арилжаач нарын ашигладаг төгс одоо golden zone хэсгийг бол одоо энэ тэг 5-аас тэг 61.8 гэсэн энэ зонд бол одоо ингээ ханш унсан ч бай өссөн ч бай те энэ цэглээс бол ингээд буцах боломж бол байдгаа гэж үздэг. Тэгээ төгс эргэлтийн цэг гэж бол үздэг байгаа. Тэгээд энэ Fibonacci арга барилаар бас маш олон төрлийн бол ашиглаж арилжаа хийдэг. Тэгээд би бол яг анх бас ашигладаг гэж одоохондоо нэг ашиглахгүй байгаа. За паттерны төрлүүд бас байна. За энэ ABCD паттерн одоо нэг юм нэг юунууд тоосгод ашигладаг гэх юм уу. За нэг юм Elliott wave шиг нэг иймэрхүү юмнууд бол байдаг байгаа. Тэгээд ингэж заавал энэ төлөвийг хүсвэл ашиглаж болно, эсвэл ашиглаж. Тийм байна. За тэгээд дараагийнх нь Elliott wave гэж байна. Тэ энд ингээд Elliott-ийн юунуудыг тоолдог ч юм уу. Ийм төлөвлөд бас байж болно. Ийм юм бас байна. За cycle гэж байна. Тэгээд энэ минь дээр бол нэг юм айхтар ашиглаад гэх юм бол би байдаггүй. За энэ дээр гол position. За дараагийнх нь бол projection гэж байна. Тэгээд би бас өөрөө энэ нэрнүүдийн нэг сайн уншиж байгаа юм. Ерөөхдөө тэгэл туршиж үзсээр бол хэрэгтэй яагаад явчихж байгаа байхгүй. За тэгээд long-ийн position-ууд энд ингээд нээж болж байна. Short-ийн position-ууд энд байж болж байна. Тэгээд энийг бол ингээд ард нь одын дараа явцсан байгаа. За энэ bars pattern гэдэг бол одоо тухайн хэсгийн одоо хөдөлгөөнийг ингээд copy хийдэг. Тэгээд би бол ханш давтагддаг гэж үздэг учраас одоо нэг иймэрхүү байдлаар ашигладаг гэх юм уу. Энд явсан хөдөлгөөн энд одоо ингэж явах магадaltaй байна. Ерхий иймэрхүү юм явах болно гэдэг. За тэр тохиолдолд бол би энийг үл ингээд бас ойрхон ашигладаг. За энэ volume-ийн төрлүүд дээр бол энэ үндсэн classic fixed range volume гэдгийг бол ерхий байлгаж байдаг. Гэхдээ нэг айхтар ашигладаг. Яг тэгэхээр би нөгөө энд volume-ийн индикатор ашиглаждаг учраас ингээд индикатор ашиглаждаг учраас ер нь бол энийг нэг байнга зурхаа болцсон анх бол нэлээд зурдаг гэсэн. Тэгээ энэ бол энэс бол түрүүний индикатороос бол айхтар зөрүү үл байхгүй. Тэгээд яг л тухайн range-ний имийг шалгаж байгаа бол одоо эндээс энэ хорогдох range-ийг шалгаж шít те. Тэгэхээр энэ дээр бол ямар ч ялгаа бол байхгүй. Нэг л газар зүгээс заах хэрэгтэй. За энэ дээр гарч ирэхгүй шүү. За тийм байна. Тэгээд за энэ measure гэдэг дээр эдрийг бол энэ price range мэнжиг бол эндээс ингэж нэг ашигладаг юм уу гэж тавьдаг юм. Би шууд энд нэг юм measure гэж зүгээр юм зүсэд эндээс л pip map юм уу шууд ингээд харчдаг байхгүй. Энийг юу руу хийж болдог юм бэ? За яг энэ ингээ илүүдэг болохоор би эндээс нь шууд ашиглаж тийм үү. Эдрийг нэг ашигладаг. За тэгээ brush-ын төлөвлөд байна. Brush-аас бол өөр үндсэн brush-ыг бол ашигладаг. За тэгээ энд ийм өөр ийм сум янз бүрийн юмнууд бол айгүйх байна. Тэгээд та зүгээр туршаад үзээрэй. Тэгээ өөрт хэрэгтэй гэсэн юмнууд. Одоо нэг ийм highlight майттай энэ хэсэг яах вэ гэх. Иймэрхүү байдлаар энэ миний ашиглаж бас болно. Гэхдээ би зүгээр brush-аар ашиглажтай юм. Амар зурхад амартай. За тэгээ shapes гэж энэ хэлбэр төрсүүд байгаа. Rectangle буюу одоо энэ юм дөрвөлжин юм support resistance level зурхад бол эдрийг л ашигладаг. За тэгээд энэ path-уудыг ашигладаг. Тэ шууд ингээ өөрөө өснээрээ зураад path-уудаа ашиглаж болно. За тэгээд энэ burki ашиглаж болж байна. За өөр энэ ч
ажиллаа гэх бос нь яг ерхий адилхан нэг юм. Адилхан. Төстэй л юмнууд байгаа. Хоорондоо бол нэлээд төстэй юм. Тэгэл яаж чи ашиглах уу гэдээс шилдэг болол. Тэ? Иймэрхүү юм даа. Гэтэ харилцаанд бол айхтар хэрэг болдог юм дөө. Ер нь миний энэ тэмдэглэцнүүд бол ер нь бол нэлээд хэрэг болчих шүү. За тэгээд текстээс бол үндсэн зүгээр классик текст тэгээд нөгөө эндээс орж ийн яаж нэг гэдгээ хэлэх зорилгоор энэ price label-ыг ашигладаг, айгүйх ашигладаг та хэвчээ мэдчихлээ хэ. Price label-ыг за энэ нэг цэгээс энэ нэгээс орлоо шүү гэдэг. За энийг ашигладаг. Тэгээд энд бол одоо sign post гэж байна те үг мөг бичээл ингээл айхтар creative одоо анализ зураг зурж болсон те энэ нэтрийг ашиглаад энд комент унтчихэл энд ингэсэн байна гэл те. Тиймэрхүү юм хийж болно. Гэхдээ би бол хийдэг юм дөө. За энд ингээд зураг мөрөг бас оруулж болох юм байна тий. Нэг газар зураг твит мивит IGM-д бас оруулж болох юм байна. Энэ хостелсүүд дээр тавьчих шүү дээ тий. За эможи ч одоо айлчанд ямар юм баг тий. Одоо энэ ямар юм тавилттай нь шүү дээ. Яг атч байдаг. Хүн ашигладаг болохоор байдаг баг. За энэ measure хэсгийг бол би ашигладаг. Ер нь бол за хэдэн биб явсан байна тий. Хэдэн биб нээсэл тах уу. Одоо хаана очих уу ч гэдэг юм. Тиймэрхүү байдлаар одоо эндээс оролт төлөө гэж бодоод энэ хүртэл хэдэн бибний ярилж байгаа байна. Тиймэрхүү тохиолдолд бол бас маш их ашигладаг. За энэ зүүм мөмийг бол нэг хайхтар ашигладаг юм дөө шууд курсороор энүүгээрээ ингээл та нэг control гэж чийжлээд авчих. За control scroll шүү. За би энд биччихье дөө. Бичихгүй л бас. Control mouse scroll байгаа шүү дээ. Тэрийг ингээд контролоо дарж байгаад ингээд энийг ингээд хөдөлгөөд те. Тэгээ энэ минийг ингээд скроллороо бас ингээд дор үе явчих боломжтой байхгүй. Тэгээ энэ бол яг keyboard-ны shortcut л та. Тэгээ уусаа default settings дээр нь байд юм уу тэгэхээр асуудал. За zoom in zoom out за энэ magnetic бол би амар дургу энийг асаачихлаар ингээд ханшаа олоход амар ядаргаатай юм аа. Одоо заасаагаад үзье заяа. Тэнгүүт нэг юм чиг дээр заавал нэг юм чиг дээр ингээд барих гэдэг тийм нэр. Таталтаад байгааз. Тий. Заавал нэг юм чиг ингэж тавиулах гэдэг. Би бол нэг өнтөрч зүгээр хүснээрээ гоё ингэж гоё ашиглана байхгүй тийм. Энэ бол нэг хэрэгцээгүй биш. За энэ ингээд нөгөө зурсан зураг төгжиж ус болж байна тийм. Өөрчлөлт хийж болохгүй. Одоо энийг устгахыг юм болоо. Энэ биш шүү дээ. Энэ дээр үлээ. Алин дээр үлээ. Тийм за энэ үлээ. Энэ биш та. Lock all drawing гэдэг. За одоо нэг ингэ асуучлаар энэ минь ингээд устж өгөн болтгохгүй байхгүй. Ингээд чойжилчтэй эдрийг. Тэгээ хөдлөхгүй гэсэн. Гэтэ нэг ашиглалт юм дөө энэ минь одоо. Гэтэ би бол өөр устгыг бол устчихлаа байна. Энэ ихтэй хөдлөхгүй хэвчтэй нэр. Устж бол болох юм. Устгах заавал юм асуу гэсэн. Хөдлөхгүй. Өмнөний зурсан зураг хадгалаад. Гэтэ яг би нэг ашигладаг. Ер нь бол амар олон юмнууд байна. За тэгээд энэ хайд зурсан бүх юмнуудаа ингээд төр алга болгож болно. Тэгээ буцаага нээж бас болно тийм. Зүгээр хоосон чарт хармаар байл. Би болохоор энэ чинь ингээд нөгөө хоосон чарт үлдээчдэг учраас санийхыг нэг тийж алга болгож хардаг байхгүй. Уусаа хоосон чартаа энэ дээр ямар ч зураггүй хоосон чарт ингээд бэрждэг. Энийг л харчдаг. Тэнгүүд л энийг нэг хөрт алга болгох юм байхгүй. За тэгээд энэ delete гэж байна. Тэгэл keyboard-ийн shortcut-уудыг ашиглаж болно шүү дээ. Delete millet харахад энэ минь ингээд явсан шүү дээ. Тэгээ иймэрхүү юмнуудаа ашиглаж болно. За тэгээд энэ үндсэн хэрэглүүнүүдтэй ашиглаад ирэнгүүт л энэ ашигласан дотор ч ингээд дахиад settings-үүд байгаа. Одоо энэ зузаан нэр байх юм. Тэгээд text нэр байх юм. Энэний өнгө нэр байх юм. Дотроо одоо ийм зузаан ийм юмтай байх юм бол ингээд те иймэрхүү маягаар тэмдэглэх юм бол бүх юм байна. Ямар муу харагд. Тэгвэл ерхий нэг юм цэлгэр тунгалаг байдлаар амар ийм зөөлхөн өнгөнүүд аягүй ашигладаг тийм. Гэтэ улаан л гол нь таталтай. Тэгээд тренд лайнууд улаанаар зурчдаг. Энэ дээр бол өнгө мөнгөө яг энэ сонгосон хэсэг дээр дараалал бүх юм өөрчилж болно. Энэ settings meetings бүх юм гэж text max-ны бичиж болно. Одоо энийг юу гэдэг trend line spot гэдэг юм тиймэрхүү байдлаар. За тэгэл голтон тавих хаана тавих уу ингэж мэдлээ. Гэхдээ би угсаа энийг юу гэдгийг өөрөө мэдчихэж болохоор энэ миний нэгтгэн айхтар бичиж байх нь шаардлага гардаг л та. За ерхий нэг юм байна. Тэгээд энэ хэсэг бол хамгийн миний одоо чухал хэсэг байгаа. Тэгээд та цаахан бичлэгээ зогсоож байгаад ингээ харчихгүй би бүх нэрнүүдийн ер нь оруулж тээ. Тэгээд энэ төлсүүдээр нэлээд сайн ухаж харах хэрэгтэй. За ингээл ер нь бол trading view-ийн хэсэг бол баг болчихж байгаа шүү дээ. Бүх ашиглах боломжтой юмнууд одоо харчлаа тий.
За тэгээ энэ дээр хэсэгт ингээд индикаторуудаа энэ нүдээр нь нээж хагаал яшилчдаг. Нүд үүдэг энэ чинь энэ индикатор дээр бас settings-ууд энэ дотор нь бол байгаа. За тэгээ та өөрсөндөө тухтай дуртай мөнгөөрөө тэгэл хүснээрээ яаж customize хийх боломжийг ингээ олгоцсон ийм платформ байдаг ба шүү. Тэгээд үн төлбөрөөр ашиглаж болдог. Зүгээр бүртгүүлж ороод хайчин. Тэгээд аккаунтаараа ямар ч компьютероос орсон чиний зураг бол одоо ингээ байж лээ. Тэгээд би нэг аккаунтаар одоо ажлынхаа компьютер, гэрийнхаа компьютер ингээ оруулцдаг. Тэгэл ажил дээрээс зурсан, гэртээ зурсан. Тэгэл тэр зураг нь бол аккаунт дээр ингээ хадгалагдаад байж байгаа болохоор ер нь бол зайлшгүй хэрэглэх хэвээр платформуудын нэг бол одоо энэ TradingView гэдэг бол мөө. За тэгээ та бүхэн сайхан ухаад үзээрэй. Сайн ухах юм бол айгүй их юм байгаа. Би бол ухаж исэн дээр үед тэгэл яг өөрт хэрэгтэй юмнуудаа ингээ олцсон. Тэгэл яг эдэргээл шилдэг. Энэ дээр нэмэгддэг ч үү, хасагддаг ч үү тэгэл ингээл байж идэг. Тэгээ одоо ерөөхдөө юм нэлээд тогтцсон учраас тэгэл нэг айхтар өөрчлөгдөх юм байна. Гардаггүй байгаа шүү. Тэгээд энэ тэнд нь баахан юм settings-үүд байгаа. Тэгэл ухаж төнгөөл асааж унтраагаал үзэхгүй. Тэгээ нөгөө хэрэгтэй юмнуудаа ярь налгуулгаа хийчихв тий. За нэг юм л байна да guys. За тэгээд дараагийн бонус хичээлээр Meta 5 гэдэг платформ байгаа шүү дээ. За одоо энэ бол саний TradingView бол арилжаа хийхийг зориулагдсан. Арилжааны одоо дүн шинжилгээ хийхийг зориулагдсан ийм платформ байгаа. За энэ Meta 5 гэдэг бол яг арилжаанд орохтой холбоотой, арилжаа хийхтэй холбоотой одоо захиалга яаж өгөх ч гэдэг юм уу. Тэр бүх юмнууд бол энэ дотор байдаг. Тэгээд дараагийн бонус хичээлэр бол энэний одоо утсан дээрх хөлбөрийн ч юм уу тий. Ингэж ашигладаг энд юм байдаг гэдэг иймэрхүү байдлаар ерөөдөө гайдлайн өгнөө. Тэгээд та бүхэн бас subscribe хийгээд дараагийн бичлэгээ хүлээж байгаарай. За bye guys.